Чи минь хэдий нас барчихсан ч гэсэндээ би энэ дөрвөн хананы дунд өөрийгөө хамт оршуулчихсан шүү дээ. Коля. Би авсанд ордлоо. Энэ уй гашуугаа хэзээ ч тайлахгүй, Коля. Сайн байна уу? Та намайг өөрийгөө танилцуулахыг минь зөвшөөрөөч дээ. Би энэ эдлэн газрын эзэн Смирнов гэдэг хүн байна, хатагтай. Тэгээд юу гэж? Тэгээд яах гээд байгаа? Тэгээд яах гээд байгаа? Хатагтай, би танаас харин зээлдүүлсэн мөнгө авах гэж ирсэн л дээ. Ямар мөнгө? Таны нөхөр Коля надаас 1200 рубль зээлсэн юм л даа. Тэр мөнгийг би танаас авах хэрэгтэй. Хатагтай. Та яасан юм бэ? Та зүгээр үү? Би тийм аймаар байгаа юм уу? Алив Эрхмээ. Манай нөхөр Коля нас бараад яг 7 сар болж байна. Хатагтай. Таны нөхөр Коля нас бараад 7 сар болж байна гэж юу дээ? Яг тийм. Тэгэхээр хатагтай, би танаас өнөөдөр л заавал мөнгө авч иж явах хэрэгтэй юм байна даа. Өршөөгөөр эрхмээ. Надад өнөөдөр ямар ч бэлэн мөнгө алга. Та надаас яг нөгөөдөр мөнгө авч болох уу? Үгүй, хатагтай. Би маргааш мөнгө авч болохгүй. Нөгөөдөр ч авч болохгүй. Би өнөөдөр л заавал танаас мөнгө авах хатагтай. Тэгэхгүй болно шүү дээ. Тэгэхгүй бол миний эдлэн газрыг хурааж авах гээд байгаа байхгүй да хатагтай. Тэгэхээр заавал та өнөөдөр надад миний мөнгийг өгөх бол. Эрхмээ. Би танд яг нөгөөдөр аваа гэж оросоор хэлсэн шүү. Үгүй хатагтай. Энийг би таны сүүлчийн үг гэж ойлгож болох уу? Тийм ээ, сүүлийнх. Хатагтай. Тэгвэл би танайхаас мөнгө автлаа явахгүй юм байна. Та бүр суучих уу те? Тэглээ хатагтай, би суучлаа. Та зүгээр намайг тайван байлгаад орхиоч. Хайр юм уу? Йоо, дахиад. Новш. Өнөөдөр би ямар их ууртай байна гэж. Өнөөдөр би 3-ын 3 айлаар орохгүй юу? Тэгсэн чинь эхний айл нь надтай хэрэлдээд надад ширхэг зоос ч өгөөгүй. Харин хоёр дахь айл нь намайг орж ирэхийг мэдээд нуугдчихсан байсан гэв. Нуугдчихсан байсан. Жаривгүй л. Харин гурав дахь айл нь надтай ганц ч үг солиогүй. Зүгээр л цонхоор гаргаад шидчихсэн. Би яг салхинд дарцаг шиг намриад, намриад, намриад. Өршөөгөөр эрхмээ. Дэлхийг мэдсэн юм аа гэхдээ. Би тань шиг ийм балиар заваан бүдүүлэг мөнгө аясанд дасаагүй юм шүү. Хатагтай. Хатагтай. Тэдэд таны нөхөр өнгөрөөд 7 сар болсон ч гэсэн таны минь нүдэнд уй гашуу үнэхээр гоё зохиж байна. Та юу гэсэн бэ? Үгүй, хатагтай, би тэгж хэлэх гээгүй шүү, хатагтай. Та гуравдугаар айл болон Яаж ингэж хэлж чадаж байна? Хатагтай, хатагтай, та гуравдугаар айл болон шүү дээ. Хатагтай, хатагтай. Баавгай! Тийм ээ, баавгай. Өө, баавгай юу? Хатагтай, тэгвэл та хэрвээ бүр буруугаар шийдчихлээ дээ. Та намайг нэг л доромжилж чадна гэж бодоод байна та. Та ер нь намайг амьдралдаа хэдэн бүсгүйтэй байсныг мэдэх үгүй юу? Мэдэхгүй. Би амьдралдаа 29 хүнтэй байсан шүү. 29 бүсгүйнхээ би 20-ыг хаяж явлаа. Үлдсэн 20 намайг биш, 9 намайг хаяж байлаа. Энээс хойш хатагтай би 3 удаа дүгэлд орж байсан хүн. Тэгэхээр хатагтай, та надтай одоо дүгэлдээч. Та тэгж бодож байна уу те? Тэгэлгүй яах вэ, хатагтай, бүр хүсэж байна. Тэгвэл буудалцгаа. Тэгээ буудалцъя, буудалцъя. Тэгэл та. Манай нөхрийн буу яг тэнд байгаа. Би над тархийг чинь хах буудана даа. Үгүй хатагтай, тийм буу биш шүү дээ, тийм буу биш. Хатагтай, ямар шийдэмгий эмэгтэй вэ? Би өдийн наслахдаа ийм эмэгтэйтэй анх удаа л учирч байна, тэнгэр минь. Үгүй тэр хацрынхан хонхорхой ягаахан уруул нь яасан ч хөөрхөн юм бэ? Яа. Ирэх вэ? Хатагтай, та яах гээд байна? Та буугаад дээш, хатагтай. Хатагтай, та буугаад дээш. Анх удаа буудаж үзэх гэж байгаа юм л даа. Та надад яаж бууддгийг нь заагаад өгөхгүй юу? Буугаар яаж буудах юм уу? Яг тийм. Аа, хатагтай. Би танд буугаар яаж буудахыг зааж өгч бололгүй яах вэ? Тэгэхээр та эхлээд сайн гэгч хараалдах хэрэгтэй. Харагдаж байна уу? Надад харагдах. Хатагтай. Тэгэхээр дараа нь таны буунд гурван ширхэг сум байна. Тэгээд хатагтай, та сайн хараалдаж дууссаныхаа дараа гохоо гурван удаа дарахад та гурван удаа буудна гэсэн үг шүү дээ, хатагтай. Би тэгвэл гурван удаа гохоо дарахад гурван удаа буудна гэсэн үг үү? Тийм ээ, хатагтай, та гурван удаа буудна. Тэгэхээр энд буудалцах тийм юм байна. Тэгэлгүй яг унтлан өрөөнд мэдээ. Цэцэрлэг рүү явах уу? Аа? Цэцэрлэг явъя. Цэцэрлэг гадна энд бодно. Үгүй, хатагтай, та байж. Хатагтай, энд буудалцъя. Энэ өрөөнд буудалцъя хатагтай, энэ өрөөнд. Аа. Та надаас арай айгаад байгаа юм биш үү? Танаас айхавтай. Хатагтай, наад буугаа. Хатагтай буугаа. Хатагтай буугаа дээшээ та. Яа хатагтай. Хатагтай. Энэ өршөөгөр ирэх юм. Өршөөгөр. Хатагтай. Та намайг нэг л буруугаар ойлгоод байна штэ, хатагтай. Би танд ойлгогдохоор тайлбарлаж хэлье, хатагтай. Тэгэхээр хатагтай, та надад таалагдаад байна. Хатагтай, та надад таалагдаад байна. Та сая юу гэсэн бэ? Үгүй ээ, хатагтай. Та чи одоо дүлий юм уу хаашаа? Та надад таалагдаад байна штэ. Тийм хатагтай, та надад таалагдаад байна. Үгүй хатагтай, та яагаад вэ? Би энэнд таалагдаад байна. Харин тийм ээ, хатагтай, та надад таалагдаад байна. Бэлгээ наашаа явъя. Хатагтай, та заяач л та хатагтай. Хатагтай, та сууч. Та суу. Би танд бүр ойлгомжтой тайлбарлаж өгсөн дээр юм байна даа. Тэгэхээр хатагтай, би чинь сардаа 10,000 рублийн цалинтай. Оо! Тэгээд юу гэж хатагтай? Би дээрээс нь шилмэл сайн сайн морьдтой. Бүр болоогүй хатагтай. Би юу штэ? Шидсэн зоос юм буурч. Тэгэхээр хатагтай, та надад таалагдаж надтай гэрлээч дээ. Та надтай гэрэл, хатагтай. Юу та? Бодолцгоо, бодолцъё. Хатагтай, таны буу тэнд байна шүү дээ. Үгүй, хатагтай, та надтай. Үгүй. Та надад дургүй байсан бол зүгээр л хэлчихэж болох байсан шүү дээ. Би ер нь танай гэрээс явъя даа. Би явлаа шүү, хатагтай. Үгүй, хүлээ. Би хэдэн шанаг хүлээгээд байж. Үгүй. Та юу ч сонсоогүй шүү. Яг одоо манай гэрээс гар. Хатагтай. Би арай буруу сонсоогүй л байлтай. Хатагтай, би танайхаас явлаа шүү дээ. Үгүй. Гэр наа чи яагаад байна? Би танайхаас явлаа шүү. Үгүй.